сонсож байна уу? За баярлалаа. Энэ нэг хоёр зүйл асууя. Нэгдүгээрт бидний энэ оюутан компани дээр ажиллахад одоо манай Монгол ажилчид нэг асуудлыг их тавьж байсан. Тэр нэг 28 хоног ажиллаад 14 хоног амьдчихсэн. Тэрийг 14 болгоё гэдэг юм асуудал их тавьсан. Энэ асуудал яаж шийдэгдсэн бэ гэж хоёрдугаар тэр нэг хариуцлага тооцох нэг халах чөлөөлөх хуучин хөдөлмөрийн залтууд дөрөлт орсон гэсэн ийм хоёр зүйлийг асуу. Ер нь хөдөлмөрийн харилцаа гэдэг бол хүний эрхийн асуудал байдаг аа. Тийм учраас энэ хуулийг бид маш нарийн гаргах ёстой. За өмнөх жишээлбэл хуулийн хэлцүүлэгдэр бид нэр хүн хөдөлмөрлөх таатай нөхцөөр хангах цалин авах орлого олох асуудлыг ковидын хуулиар хязгаарлалчаад байхад үндсэн хууль зөрчсөд байхад үндсэн хуулиа дагаж мөрднө гэсэн улсын их хурлын гишүүд нь зүгээр л дуугаа өнгөрчихсөн шүү дээ. Өөр яах юм гээд өнгөрчихсөн шүү дээ. Хүн өгч ийн гээд тэгэхээр 3 өгөх байсыг 1 өгөхүүлээ гээд ингэж сууж шүү дээ. Ийм хариуцлахгүй их хурл бий болсон байна шүү дээ. Тэгээ ер нь энэ мэдлэг чадвар нь дутаад байна уу? Аль эсвэл одоо нийтлэг их ашгийг үл хөндлөлтөд улсууд энэ их хурлаар дүрчихв. Би өнөөдөр үнэхээр имзэглэж байна. Би 4 их хурлц ус. Өмнөх их хурлуудад хуулийн зөрчлийн асуудал дээр маш хариуцлагатай ханддаг байсан. Хуулийн төслийг буцаадаг байсан. Зөрчилтөө хууль баталдаггүй байсан. Одоогийн энэ гишүүд үндсэн хууль битгий хэл. Ер нь энэ хуулийн зөрчлийн асуудлуудыг бол ер нь тоохоо билсэн. Тэгэхээр ийм хүмүүсүүд энэ хөдөлмөрийн хуулийг сайн гаргаж чадахгүй гэдэгт би эргэлзэж байна. Хөдөлмөрийн харилцаа гэдэг бол хүний эрхийн асуудал. Хүний одоо хамгийн гол зүйл бол хөдөлмөрлөх амд явах асуудал тийм биз? Гэтэл өнөөдөр ийм хариуцлагагүй үндсэн хуулиа үл тоодох ийм хүмүүс сайн хөдөлмөрийн хууль гаргаж чадах уу? Би энд үнэхээр эргэлзэж байна. Үндсэн хуулийг бид нар ягштал мөрддөг байх ёстой шүү дээ. Үндсэн хуулийг хүндэхгүйгээр юмыг зохицуулж чаддаг байх ёстой. За зөндөө мөнхөргөлөө. Асуусан гишүүний асуусан хоёр асуултанд хариулъя. Нэгдүгээр асуулт уртын ээлж буюу одоо нөгөө салбарт нөгөө ротацаар ажиллах гэж нэрлээд байгаа юм л та. Тэгээд энэ өргөн барихтаа бол жасаагаар гэсэн нэр томьёотой орж ирснийг ажлын хэсэг дээр бид нар ярьж хагаад банкны хорон дээр ярьж хагаад уртын ээлж болгож нэр томьёог нь өөрчилсөн. Засгийн газар өргөн барихтаа 21 хоногоос илүүгүй ажиллана. Өөрөлдөл хамгийн урт хугацаа нь бол 21 10-аас доошгүй өдөр амарна. А тэгэд энэ яг тодорхой хугацаагаар хоорондоо тохироо гэсэн зохицуулт орж ирсэн. Уул уурхайн салбарын ажил бол үйлдвэрчний нийлэлийн санал уурхагчдаас олон санал ирсэн дотор энэ 14-14 тогтоож өгөөч гэсэн хүсэлт ирсэн. Энийг бид нар хүлээж аваад 14-14 болгосон. За одоо ингээ хуулиндаа 14-14 батлагдана. За энэ дээр нэмэлт санд ирсэн ялангуяа орон нутгийн жижиг уурхайнуудаас бид нар 14-14-өөр ажилладаг юм аа. Бид нар ихэнхдээ 7-7 хоногаар ажилладаг юм аа. Тэм учраас энэ дотор нь 14-өөс илүүгүй ажиллах зохицуултын дотроо 14-өөс цөөхөн хоног ажиллах юм бол тэр ажилласан өдөртөөгөө тэнцэж амрах болцоог олгож өгөөч гэсэн хүсэлт ирсэн. Тэгээ энийг бас бид нар сая ажлын хэсэг дээр банкны хорон дээр яриад хүлээж аваад 14 хоног ажиллана, 14 хоног амарна. А энээс цөөхөн өдөр ажиллах юм бол ажилласан өдөртөөгөө тэнцсэн хоногоор амарна шүү. Энийг хоорондоо ажил олгогч ажилчдын төлөөлөгч хоорондоо тохироо гэдэг арай жоохон уян хатан болгосон зохицуулт оруулсан. Тэр ажиллаас чөлөөлөх өөрийнхөө хүсэлтээр болон ажил олгогчийн санаачлагаар чөлөөлөгдөх асуудлууд бол нэлээд дэлгэрэнгүй тулсан. Энэ дотор хамгийн гол нь ажил олгогчийн үүрэг эрх ажилтны үүрэг эрх гэдэг залтуудыг бол нэлээд дэлгэрүүлж өгсөн. Баярлалаа.